Чингис хаан бол мянганы сууд хүн. Тэрээр тархаа бутархаа байгуудыг нэгтгэн дүүдэлчин соёл иргэншлийг цогцлоож дэлхийн төвхөн дэх хамгийн хүчирхэг эзэнт гүрний нэгийг байгуулж чадсан. Түүний үйл хэрэг дэлхийн улс үндэстэн бүрт нөлөөлсөн байдаг. Тиймээс орон орны түүхчид Чингис хааныг өөр өөрөөр тайлбарласан байдаг. Өнөөдөр тэр олон судлаачид өөрсдийн орны түүхэн их сурвалжаа дэлгэж Монгол төрийн голомтонд Чингис хааны үр хойчтой чуулж байна. Олон талд их сурвалжийн дүгнэлтээс эзэн богд Чингис хааны үнэн бодит түүх тодорхой учиртай. Энэ хурлын гол зорилго ач холбогдол нь ийм билээ. Чингис хааны баримтарч байсан үзэл санаа, өрнүүлж байсан үйл хэрэг нь хүн төрөлхтний хөгжлийг сааруулж байсан зөрчил тэмцэл. Дайн тулааныг эзэслэж, өрн дорныг төвшөлтгөн Монголын их амар амгаланг тогтоож дэлхийн хөгжилд онцгой хувь нэмэр оруулсан билээ. Энэхүү хурлаар Чингис хаан судлын олон улсын холбоог байгуулж, Чингис хаан судлын олон улсын хурлыг 3 жил тутам нэг удаа Монгол улсын ерөнхийлөгчийн Эвэлдор зохион байгуулахыг санал болгож байна. Үзэл суртлын үед бол манай Монголын түүхийг буруу бичижсэн шүү дээ. Тийм учраас бол ерөнхийлөгчийн одоо зарилгаар Монголын түүхийг ер нь шинээр бичиа. Тийм ээ. Монголын ард түмэн бол энэ Монголын эзэнт гүрний дэлхийн хүндрэлтний түүхэнд гүйцэтгэсэн үүргийг үнэн зөв талаас нь харуулъя. Энэ бол зөвхөн дайн байлдааны түүх байгаагүй юм аа. Чингис хааны дэлхийн түүхэнд гүйцэтгэсэн үүрэг болон Чингисийг залгамжлагчдын одоо байгуулсан эзэнт гүрнүүд, Ил хааны эзэнт гүрэн улс, тийм ээ, Алтай ордын улс, Юан гүрний улсуудын одоо түүхэнд гүйцэтгэсэн одоо үүрэг оройлоодыг бас шинээр одоо бид нар бичиж, тийм ээ, дэлхийн нийтэд таниулах энэ ажлуудыг бас эхлүүлж байгаа нэлээ онцлог болж байна. Дэлхийн улс орнуудын номын сан, музей, архив, хувь хүмүүсийн цуглуулгад байгаа Чингис хаан болон түүний залгамжлагчдын түүхэнд холбогдох эд өлгийн болон оюуны соёлын зүйлсийг сурвалжлан цуглуулах, судлан шинжлэх, сурталчлан таниулах, хамтын бүтээл төрвөх, чухал ном бүтээлийг орчуулах зэрэг ажлыг Монголын төр дэмжинэ гэдгээ энэ хурлын үеэр онцлон хэлж байлаа. Мөн энэ хурлын үр дүнд Чингис хаан судлалын олон улсын холбоог байгуулж үйл ажиллагааг нь тогтмолжуулах юм. Чингис хааны ертөнц ба Монгол судлал олон улсын эрдэм шинжилгээний хуралд дэлхийн 15 орны 70 орчим эрдэмтэн судлаач оролцож байна. Өнөөдрийн энэ хуралд би Чингисийн үр хойч болоод түүний дүү хасар Тэмүүгэн нарын удирдах байсан улс гүрнүүдийн талаарх мэдээллийг танилцуулах гэж байна. Мэдээллийн олон талын их сурвалжаар баяжуулан шинжилсэн байгаа гэдгийг онцлон хэле. Бид байгалийн чандад буюу одоогийн Чит орчимд Тэмүүжин, Хасар, Исүүхэ нарын үлдээсэн өв соёлын и дагуурс түүхэн баримтуудыг ирж хааж олсон. Энэ олдуурууд маань түүхийг үнэн бодиттой тайлбарлахад чухал дим болж байгаа. Үнийг нь ч би танилцуулах илтгэлтэй тусгасан. Чингис хаан их Монгол улсаа байгуулсан тэр үед Алтан улс, Тангууд, 29-ний хаант улс одоо хөршин байсан. Тангад улсын үед бол 5, 7, 9 онуудад байлдан эзэлсэн Алтан улсыг бас байлдаад одоо иргэшээлдээ оруулж исэн. Тэгээд ганц 29-ний хаант улстай холбоо тогтоох юм шаардлага байсан. Одоо эндээ бол хамгийн гол нь торгон замын нэр хүндтэй маш том худалдаачдыг бол одоо ашиглаж мэдээлэл авах, замчлуулах, өөрийн одоо төрийн нэрийн өмнөөс илч болгож илгээжсэн нь бол маш зөв одоо хандлага байсан. Чингис хааны ертөнц ба Монгол судлал олон улсын эрдэм шинжилгээний үндсэн хурал төрийн ордонд боллоо. Салбар хуралдаанууд Монгол улсын их сургууль, соёл урлагийн их сургууль, гадаад харилцааны яам, Чингис хаан музейд маргааш нөгөөдөр үргэлжилнэ.